Сайн байна уу? Миний өдөр Австралийн өнөөдрийнхөө видеог хийх гэж байна. Тэгээд өнөөдөр бол хэдүүлээ. Ойрд одоо юу болсон бэ? Ойрын 2 жил юу болоод өнгөрвөө гэдэг талаар жоохон ярилцъя. Австральд амьдарч байгаа монголчуудад энэ ковид үеэр юу тохиолдов те? Сайн тал нь юу вэ? Муу тал нь юу вэ гэдэг талаар ярилцъя гэж шийдлээ. За өнгөрсөн 2 жил бол юу болсныг надад хэлүүлэлтгүй бүгдээрээ мэдж байгаа тий. 2020 оноос эхлээд юу яатсан, хил хаагдсан тий. 2020 оны 3 сард эхлээд 3 сараас эхлээд Австралийн хил бол хаагдсан. Тэгээд сая 12 сард буюу 2021 оны 12 сард хилээ нээж байгаа байхгүй. 12 сарын 15-нд хилээ нээж байна. Тэгэхээр бараг ингээд жил гарантай жил 8-9 сар гэдэг чинь тий бараг 2 жил болсон гэсэн үг байхгүй. Өнөөдөр бол 22 оны 1 сарын 6-ны өдөр байгаа. За тэгээ өнгөрсөн 2 жил юу болвоо гэхээр мэдээж хил хаагдсан учраас зарим одоо гадаадын оюутнууд Австральд амьдарч байсан, сурч байсан гадаадын оюутнууд нэлээд айсан. Тэгээд шууд нутаг руугаа бол ихэнх нь бол нутаг руугаа шууд буццгаасан байгаа. Зөвхөн монголчууд гэхгүйгээр бусад оюутнууд бол нэлээд нутаг руугаа буцаж явцгаасан. Тэгээд зарим нэг нь бол яалтчгүй нөгөө сургууль соёлдоо одоо тий ажил төрөлдөө баригдаад үлдээд ажиллаж амьдарсан байгаа. За тэгээд үлдээд ажиллаж амьдарсан хүмүүсийн хувьд юу тохиолдсон бэ гэхээр нэлээд бас сайн талууд бол байсан. Жишээ нь одоо ингэж байгаа байхгүй бид нар чинь ковидоос болоод ажиллаа алдаад тий ажилгүй нөгөө локдаунд нөгөө гэрийн хорионд тий гэрийн хорой гинэ нөгөө хөл хорой тий хөл хорионд байнгут чинь юу яаж байгаа засгийн газраас мөнгө өгч эхэлсэн. Энэ нь болохоор 2020 оноос эхэлж одоо 21 оноос тий өнгөрсөн онд бол нэлээд одоо Сиднейд бол Сиднейгийн хувьд ярьж байгаа шүү за. Сиднейд бол нэлээд одоо хөл хорой хатуу хөл хорой тавигдсан. 7 сарын эхнээс эхлээд 7 сарын 1-ээс эхлээд бараг 10 сар хүртэл 3 сарын хугацаанд нэлээд хатуу хөл хоройнд бид нар байсан байгаа. Тэгээд тэр хугацаанд юу болсон бэ гэхээр гадаадын оюутнууд одоо тий энэ дээр гихгүйгээр ажиллаа алдсан хүн болгонд мөнгө өгсөн. Жишээ нь бол 1-7 хоногт эхний ээлжинд 7 сард бол 1-7 хоногийн $500 ингээд өгж яагаад сүүлдээ 8 сараас эхлээд 7 хоногийн $750-ыг хүн болгонд ажиллаа алдсан хүн болгонд өгж эхэлсэн. Тэгээд тэр бол нэлээд бас юу гэх юм одоо зарим одоо эмэгтэйчүүд миний хувьд гэх юм бол яг 7 хоногийн $750,000-аар энэ цалинтай бол бас биш шүү дээ. Эмэгтэйчүүдийн хувьд бол амар ашигтай байсан. Эрэгтэйчүүдийн хувьд бол яг уу төмөр бол төмрийн ажил жишээ төмрийн ажил бол нэг 14 хоног амар юу яагаад локдаунд байгаад тэгээд бусад үед нь бол шууд ажилласан байгаа. Хичнээн одоо нөгөө нэг хөл хоройны үе байсан ч гэсэн төмөр дээр ажилладаг залуучууд бол ажиллаа хийжсэн. Тэгэхээр энэ нь одоо биднэрт бол амар давуу тал болж байгаа. Яагаад гэвэл зарим ажиллаа хийж чадсан хүмүүс нь мөнгө авчаад зарим нь болохоор одоо төмөрн дээр ажиллаад одоо ихэнх монголчууд маань монгол залуучууд маань төмөрн дээр ажиллаж байгаа шүү дээ. Төмөрн дээр ажиллаад тэгээд цалингаа аваад ингээд хэвээ амьдраад явсан байгаа. За дээр нь болохоор одоо жишээ нь цалингууд буюу одоо төмрийн цалин бол аюул их нэмэгдээд тэгээ нөгөө хүмүүс ажиллаж исэн хүмүүс маань Монгол руугаа зарим нь буцаад зарим нь одоо нутаг руугаа буццгаацсан байгаа шүү дээ. Тэгэхээр ажлын хүч бол аюул багасаад тэгээд нэг хүнд ногдох цалингийн хэмжээ бол нэлээд бас нэмэгдсэн. Тэгээд түүнтэй холбоотойгоор ер нь бол манай монголчууд яаж амьдралч гэсэн аюул дээшилсэн гэж би бол харж байгаа. Энэ нь бол аюул давуу тал гэж бол харж байгаа. За нөгөө нэг давуу тал нь гэх юм бол яг сургуулиуд бол нэлээд одоо юу сандралтын байдалд ороод тий оюутнууд нь шууд сургуулийн хичээлээ хаяад Монгол руугаа юу нутаг руугаа буцаад явсан учраас сургуулиуд бол айгүй их одоо урамшуулал тий юунууд scholarship нөгөө
тэтгэлэг те юмнуудыг аяг зарласан байгаа. Тэгээд түүнтэй холбоотойгоор одоо сургалтын одоо төлбөр ч гэсэн жоохон багахан хэмжээгээр багасаад тий. Тэгээд сургуулиудад аягүй уян хатан нөхцөлийг оюутнуудад тавьж өгөөд энэ хүн нөхцөл байдал үүссэн. Энэ нь бол бас бид нарт аягүй давуу тал болсон. Тэгээд яг үнэхээр зарим тохиолдолд жоохон одоо төлбөрөөсөө болоод тий жоохон хугацаагаа сунгаад жоохон ингээд сурын ингээд тгий гэсэн саналуудыг бол сургуультай өгөхөд бол шууд хүлээж аваад тий гэх мэтчлэн энэ нь бол аягүй давуу тал байсан. За сул талын хувьд гэх юм бол мэдээж маш том сул талууд бол байсан. Шууд одоо хил хаагдсан, Монголын хил хаагдсан, Австралийн хил хаагдсан. Хэрвээ энэчнээс бид нар шууд Монгол руу нисэх юм бол буцаж Австралид хизээ ирэх нь тодорхойгүй ийм нөхцөл байдал үүссэн. Тэрнтэй холбоотойгоор бол бид нар жишээ нь одоо өвчтөе зовлонтой аав ээж дээрээ тий очиж чадахгүй тий очичвол буцаад одоо энэ дэх амьдралаа яах вэ гэдэг асуудлууд бол одоо хөндөгдсөн. Тэр бол үнэхээр одоо хэцүү амар том сул тал байсан. Сэтгэл зүйн хувьд тий. За тэгээд дээр нь болохоор зарим одоо монголчууд маань хүүхдээ Монгол руу буцаацсан тий төр Монгол руу буцаацсан, зарим нь болохоор эхнэр нөхөр нь хүүхдээ аваад төр Монголд очичоод буцаж ирэхдээ ингээд төлөвлөжсэн боловч яг одоо 2020 оны тэр 3 сард хил хаагдсанаас болоод ерөөсөө хинч наашаа Австрали руу орж чадхаа болсон. Хичнээн Австралийн визтэй байсан ч гэсэн гадаадын оюутан одоо гэдэг утгаараа тий ерөөсөө Австрали руу орж ирж чадхаа болсон. Зөвхөн Австралийн иргэд л одоо Австрали руугаа буцаж орж ирж чадчихсан тий. Монгол улсын хувьд бол бас яг адилхан шүү дээ. Монгол улсын иргэн болвол шууд нисээд очична. Буцаж гарах бол гараад тий бусад орнд руу явах бол айгүй асуудалтай байсан. Тиймэрхүү байдалтай одоо жишээ нь аав ээжээсээ хол тий хүүхдээсээ хол эхнэр нөхрүүд хол тий ингээд бараг 2 жилийг өнгөрөөчихөж байгаа байхгүй юу. Тэгээ сая 12 сарын 15-нд бол хил нээгдсэн. Тэгээд хилээ нээхтэй болохоор зөвхөн одоо оюутнууд буюу оюутны визтэй буюу одоо тий хүмүүсийг хүлээж авсан. Дээр нь болохоор одоо PR буюу одоо байнгын оршин суугчийн визтэй хүмүүсээ хүлээж авч эхэлсэн байгаа. За аялын визтэй хүмүүс бол хүлээж авах одоо болоог байна гэсэн үг. Энэ нь болохоор дараагийн шатанд яригдах асуудал болсон байгаа. За тэгэхээр бид нарт хил нээгцтэй холбоотойгоор бол нэлээд бас давуу талууд үүсэж байгаа гэж би харж байгаа. Яагаад гэвэл хэрвээ одоо оюутны виз мэдүүлээд тий эртхэн одоо яг энэ хил нээгцтэй холбоотойгоор сургуулиуд нэлээд одоо хүмүүс одоо оюутнуудыг өөртөө татъя гэж одоо юу яаж байгаа зорж байгаа энэ яг нөхцөл байдал яг ингэж үүсэж байгаа байхгүй тий. Энэ нөхцөл байдал дээр тулгуурлаад бүгдээ одоо оюутныхаа визийг мэдүүлээд эртхэн бол Австрали руу зорж байгаа хүмүүс бол эртхэн Австрали руу ирээд одоо суралцаад эхэлсэн дээрээ гэдэг бодолтой байгаа би. За тэгээд Австрали руу сонирхож байгаа тий одоо шинэ 2022 онд амьдралдаа өөрчлөлт гаргая гадагшаа сурах тий гэж байгаа хүмүүс байх юм бол манай Австрали явах миний боломж хөтөлбөрт хамрагдаарай. Хөтөлбөр маань багахан төлбөртэй. Тэгээд хөтөлбөрт хамрагдаад бүх зүйлээ сурж аваад ойлгож аваад бичиг баримтаа бүрдүүлээд эхлэхэд хөтөлбөрт хамрагдсан мөнгөийг чинь буцааж олгоод таны визний бичиг баримтыг хөөцөлдөд явахд бэлэн байгаа шүү гэж хэлмээр байна. За тэгээд миний өнөөдөр Австралиагаар нэг иймэрхүү сонирхолтой байгаа. Тэгээд цаашдаа үргэлжлүүлээд ер нь бол одоо YouTube видеого ингэж үргэлжлүүлж хийн. Өнгөрсөн одоо 18 онд яг анх би миний өнөөдөр Австрали видеог хийж эхэлж байхад харсан чинь айгүй хөөрхөн гэж бүр сандарсан ингээл яриад ингээл явж исэн видеонууд байлаа. Тэгээд тэр видеонуудаа жоохон апдейт хийгээд шинжилээд одоо тэр 18 оны мэдээлэл чинь ерөнхийдөө жоохон хөгжиж байгаа байхгүй юу. Тэгэхээр 22 оны болгож шинжилж одоо видеонуудаа тавья гэж
би бол бодож байгаа. Тэгээ тэр видеонууд дээр юу орж ирэх вэ гэхээр одоо цуврал видеонууд орж ирнэ. Ямар байранд бид нар амьдарч байгаа юм те, Австралид ирээд та ямар байранд амьдрах боломжтой юм, монголчууд яаж амьдрдгийг те, ямар ажил төрөл хийдгийг те, чөлөө цагаараа юу хийдгийг ч юм уу гэх мэтчлэн сонирхолтой видеонуудыг оруулах болно. За тэгээ түр баяртай.